Орой мэнд төргөөцөгчдөө МСЛ ВЦ-ийн ярилцлага эхэлж байна. За тэгэхээр жил бүрийн 3 дугаар сарын 15-ны өдөр олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах өдөр тохиолддог байгаа. За энэ хүрээнд бид шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дэд дарга бямдарчтай өнөөдөр ярилцахч байна. Танд орой мэнд төргөө. Аа, орой мэнд төргөө. Тэгэхээр хэрэглэгчийн эрхийг хамгаалах гэдэг асуудал манай улсад ямар хэмжээнд байна? Тэр тусмаа одоо иргэд маань эрхээ хэр сайн мэдж байна? Эрхээ мэдж ийж бас хамгаалуулах байх л та. За тэгэхээр энэ завшааныг ашиглаад жил болгоны 3 сарын 15-ны өдөр олон улсын хэмжээнд тэмдэглэдэг олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг нийт 3 сая 100 мянган хэрэглэгчтэй хүргэе. Тэгэхээр зэрэг энэ олон улсын хэрэглэгчийн өдөр 1985 оноос эхтэй. 1985 онд нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеагаас хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндсэн зарчим гэж батлаад тэгэ жил бүрийн 3 сарын 15-ны өдөр хэрэглэгчийн жил болгон зарласан. Тэгэ үүнтэй холбогдуулаад манай улс 1982 оноос хойш 2012 оноос хойш энэ өдрийг жил болгон тэмдэглэж ирсэн. За энэ хэрэглэгчийн өдөртэй холбогдуулаад шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас 2017 оны 1 сараас хойш одоо сар болгон тодорхой 7 өдөр болгон тодорхой ажлуудыг зохион байгуулж ирлээ. За хамгийн сүүлд энэ 2017 оны 3 сарын 10-ны өдөр төрийн ордонд одоо Монгол Улсын шатар садын ивэлдор хэрэглэгчийн эрхийг хамгаалах чиг хандлага 2017 гэсэн уулзалтыг зохион байгуулж холбогдох төрийн болон төрийн бус байгууллагуудын оролцоотойгоор энэ ажлыг зохион байгууллаа. За энэ ажлыг зохион байгуулалтын гол учир нь бол нэгдүгээр нь олон улсын хэрэглэгчийн өдрийг өгдөг байна. Хоёрдугаарт нь одоо энэ төрийн болон төрийн бус байгууллагуудыг хэрэглэгчийн эрхийг хамгаалах үйл ажиллагаанд нэгдсэн нэг арга барилтай оруулах. Тус тусдаа одоо салбар салбарт хэрэглэгчийн үйл ажиллагааны эрхийг хамгаалах ажилд бас нэгдсэн нэг байдлаар нэг бодлогоор тодорхойлох зорилгоор энэ ажлыг зохион байгуулж явуулсан. Тэгэхээр Монгол улсад хэрэглэгчийн эрхийг хамгаалах асуудал бас нэлээд өргөн хүрээнд сүүлийн жил болгоны хүрээнд одоо бас өргөжж байна. 1990 онд одоо хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн бус байгууллага анх байгуулагдсан юм. За тэгээ 1991 онд улсын байгууллаар хэрэглэгчийн эрхийг хамгаалах хууль гэж батлагдсан. За дараа нь 2003 онд одоо энэ хууль шинжилэгдэж батлагдсан. 2008 онд энэ хуульд өөрчлөлт оруулад хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллага одоо энэ асуудлыг хариуцж байгаа зохион байгуулалт. Тэгээд энэ шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэж энэ байгууллагад хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн бодлогыг тодорхойлох. За хэрэглэгчийн эрхийг хамгаалах одоо хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах энэ чиг үүрэгтэйгээр энэ байгууллага байгуулагч ингэж ажиллаж байна. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт нэлээдгүй ханддаг байхад угаасаа олон цай танигдсан гэдэг юм уу төрийн үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаа байгууллагуудын нэг. А ирж байгаа үргэлт хомтлын ер нь дийлэнх хувийг авч үзэх юм бол ямар салбартай ямар аж ахуй нэгжтэй гэдэг юм төрийн үйлчлэгээ давамгайлж байгаа нэсвэл хувийн үйлчлэлтэй холбоотой хомтлыг хэрэгдэг юм. Тэр зэрэг манай хэвлэл мэдээлэх ямар чиглэлээр одоо хэвчлэл үргэлт хомтлыг ирж байгаа гэж их асуудаг юм. Тэгээ манайд бол одоо нэг яг бүх салбарын улсын хэмжээний одоо хэрэглэгч эрхийг хамгаалах асуудлыг хариуцдаг учраас яг одоо тодорхой тэргээр донцолж ирж байгаа нь хэлэхэд бас хэцүү. Манайд бол одоо ерөөсөө хүний цананд орохоор маш олон үргэлт хомтл ирдэг. Одоо тухайлбал зүгээр одоо жишээд одоо хэлэх юм бол маш том хэмжээний одоо энэ барилга орон сууц, том хөрөнгө оруулалттай энэ орон сууцны метр квадраттай холбоотой. За мөн энэ орон сууцны инженерийн байгууламж, оршин суугчдын одоо нэг хэрэглийн халуун хөвтөө ус дулаантай холбоотой, сууч өмчлөлттэй холбоотой гэдээ энэс ихсүүлээд одоо бүр жижиг асуудлууд хүртэл ирнэ. Одоо тухайлбал одоо дэлгүүрээс өнөөдөр бараа худалдаж аваад маргааш нь ажиллахаа байжлаа. За мөн одоо өсчин хийм цэвэрлэгэнд ороод үйлчлэгээ автал одоо тэр чанарын шаардлага хангахгүй одоо юм үйлчлэгээ ирлээ. Ихэвчлэн эдгээр нь одоо төлбөр тооцоотой холбоотой. Яг одоо нэг тухайн хэрэглэгч бараа өгтөхгүй ажил үйлчлэгээ худалдаж аваад нөгөөх нь одоо чанарын шаардлага хангахгүй сэтгэл ханамжийн батлага одоо хүрэх шаардлага болохоор зэрэг гомдол гардаг. Нөгөөдөл нь одоо нөгөөх нь хохирлын багтулах асуудлыг бас сэтгэл санаанд нь хүртэл шийдэж өгдөггүйс болж байгаа үргэлт гомдол хэрж байна. За ер нь одоо яг тухайлаад тодорхой чиглэлээр гэж хэлэх юм бол түрүүн би хэлсэн нэгдүгээр сууц өмчлөгчтэй холбоотой өрөө сөөхтэй. Тийм, сөөхтэй холбоотой өрөө томл. Энэ бол одоо магад ирж байгаа нийт өрөө томлын 30 орчим хувийг хэлцэлдэг. За дараад нь энэ одоо манай энэ үүрэг холбооны оператор компаниудыг дагсан одоо янз бүрийн үйлчлэгэн дээр штэ. Хуучин гар утас засварладаг, гар утас худалдаа алдаг. Энэ үйл ажиллагаатай холбоотой гомдол нэлээд ирж байна. Мөн одоо хуучин бараа өгтөхгүй машин тэрэг худалдаа авсан үйл ажиллагаатай холбоотой гомд сонлууд бас зөвлөх үйлчлэлтэй. Та ярилцлагын эхэнд 3 сая 100 мянган хэрэглэгчтэй олон улсын хэрэглэгч эрхийг хамгаалах өдрийг мэндийг хүргэе гэж хэллээ тийм. Яг 3 сая 100 хүн болгоно хэрэглэгчтэй тийм. Энэ бүх хүний одоо юу гэдгийг зөрчигдсэн эрхийг хамгаалах танай байгууллага хүчин чадал хүрдэг.
За энэ 3 сая 100 гэдэг дээр би нэг тодруулах хэлчихэ. Энэ яагаад би 3 сая 100? Манайхан бол 3 сая хүртэлээ гэж албан ёсоор зарласан шүү дээ. Өнгөрсөн 7 өнөрт энэ улсын статистикийн газраас Монгол улсын хүн ам 3 сая 100 мянга хүртэлээ гэж хэвлэл мэдээлэлээр бас мэдээлэл гарч ирлээ. Тэгээ би 3 сая 100 гэж хэлсэн. Тэгэхээр зэрэг юм хүмүүс ойлгохтой бол одоо насан туршид одоо дэлгүүр худалдаагаар үйлчлүүлээд бараа ажилуулчих худалдаа давхаараа хэрэглэж болдог гэж ойлгодог байхгүй юу? Энэ үгүй юм байна. Ерөөсөө одоо хүн эхний хэвлэлд ураг бол бүрлдснээс ахуулаад энэ насан туршдаа энэ хорвоо дээр амьдрал хөвөртлөө амьдралын хугацаа тоол хөвөртлөө бүгд хэрэглэгч. Эхний хэвлэлээс эхлээл тэр хүн ч одоо хэрэглэгч болж эхэлдэг байхгүй юу? Тийм учраас би одоо 3 сая 100 мянга хэрэглэгч гэж хэлж байгаа. Тэгээ энэ 3 сая 100 мянга хэрэглэгчд би хөрж үнэхээр бас хүч хүрдэг. За яг хуулиар бол одоо шударга үйлчлэл хэрэглэгчийн төлөө газар Монгол улсын хэмжинд одоо энэ хуулийн бодлогыг хэрэгжүүлэн төрийн бодлогыг хэрэгжүүлэн хэрэглэгч хэрэг хамгална гэж заасан боловч манайх одоо энэ шударга үйлчлэл хэрэглэгчийн төлөө газар тань 36 хүний л оромтой. Аймаг орон нутагт одоо хөдөө орон нутагт салбар байгуулга байдаг. Тэгээ энэ 36 хүн чинь бас дотоороо өрсөлдөөний асуудлаа хариуцсан, зах зээл судалгаагаа хариуцсан, салбараа хариуцсан. Яг одоо хэрэглэгчийн эрхийн төлөөлөөр ерөөсө 7 хүн оромтой ажилладаг. Тийм учраас энэ 7 хүн одоо Монгол улсын хэмжээний хэрэглэгчийн эрх шиг хамгаалж ажиллах гэдэг бас хүндрэлтэй. Гэхдээ бол яг салбар салбарт бас хэрэглэгчийн эрхийг хамгаалж ажилладаг ийм байгууллагууд байна л да. Үйлдэл холбоотой хамтарч ажилладаг. Тэгэхээр зэрэг бас одоо энэ хэрэглэгчийн эрхийн хангаж ажиллах чиглэлээр төрийн бас байгууллагууд бас нэлээд хүчлээд ажилладаг. Манай хэрэглэгчдийн эрхийг хамгаалах нийгэмлүүдийн үндэсний холбоо, намуу салбар салбарын энэ холбоод байна. Мөн одоо 21 аймаг сумдад ажиллаж байгаа энэ хэрэглэгчдийн эрхийг хамгаалах, манай нийслэлийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах холбоо гэдэг идэвхтэй ажилладаг бас газар байна л да. Гэхдээ манайх бас одоо төрийн захиргааны чиглэлээр хэрэгжүүлдэг. Төрийн бодлого тодорхойлон хуулийн хэрэгжилтэд одоо албаасны хяналт тавьдаг гэдэг утгаараа бас яг энэ чиглэлээр хэрэгжүүлэхэд бас хөрөлдсдөг хүндрэлтэй байдаг. Хойлоо бизнесийн байгууллагууд дээр голчилж яриа л да. Бизнесийн байгууллагууд мэдээж ашиг олох юм л ажиллаж байгаа тий. Аа тэгтээ нөгөө талаас хэрэглэгч бол хаан гэдэг үрэг төвшүүлдэг. Энэ яг энэ үрээн лооцон төдий байна уу үнэхээр мөрдөгдөж байна уу? Тэр нь ямар хуу зүйл ажиглагдах уу тий. Юу шүү наад чи бас их сонирхолтой асуудал. Манай байгууллагын барьж байгаа ганц зарчим бол ерөөсөө нэг улаан шугамд очиад нэг талд нь бизнес аж ахуй эрхлэгчэд нэг талд нь хэрэглэгч гэж тавьчих хооронд нь сөргөлдөх байдлаар ерөөс ажил болохгүй юм гэсэн зарчим барьдгийн. Яагаад хэр зэрэг тэр бизнесийн үйл ажиллагаач угаасаа хэрэглэгчдэр төвшөлж явдаг. Хэрэглэгч одоо хичнээн их одоо бараа ажил үйлчлэгээ аван тэр хэмжээгээр энэ бизнесийн хөгжил энэ улс орны эдийн засгийн хөгжил тэр хэмжээгээр тэлж явдсан юм байна. Энэ одоо олон улсын туршлагач гэсэн тэр. Тэгээ манай яг манай байгууллага бас энэ 8 9 10 саруудад бизнесийн байгууллагатайгаа нэлээд хамтарч тулж ажилласан л да. Одоо миний хэрэгтэл одоо нийслэл үйл ажиллагаа явуулж байгаа 30 гаруй томхон хэмжээний бизнесийн байгууллага ард иргэдэд хэрэглээ хүчлэр хангадаг байгууллагуудын төлөөллөлүүдийг нэг үрчлүүлээс уулцсан. Тэгээ хамгийн гол нь тэдэртээ бас хэрэглэгчийн эрхийг хамгаалах хууль тогтоомж энэ хэрэглэгчийн эрхийг хамгаалах хөтөлбөр гэж 2016-аас 2020 он хүртэл хэрэгжүүлсэн хөтөлбөр атлсан. Энийгээс урттчилж энийг хэрэгжүүлэх талаар тэгээ энэ бизнесийн байгууллагууд хэрэглэгчтэй юу яаж ханддаг юм гэдэг сонирхож бас уулзсан юм л да. Тэгэхээр зэрэг энэ бизнесийн байгууллагууд бол хэрэглэгчдийн эрх шиг хамгаалах, тэднийг өөртөө татах, тэдний сэтгэл ханамжийн баталгааг өндөр хэмжээнд байлгах зэрэгээр бас маш их анхааралтай үнэхээр ачаал бүгдлэгч ажилт юм байна. Одоо жишээлбэл одоо манай энэ миний төлөвөөс сүлжээ биш энэ нэг юу яа гэдэг байдаг шүү дээ. Энэ хот сүлжээ дэлгүүрүүд. Тэд нэр уулзаж ярилцж байхдаа бол хэрэглэгчтэй маш их татаж үйлчлдэг. Хэрэглэгчийг одоо соёлжуулах тэдний мэдээлэлээр хангах асуудал нэлээдэх ач холбогдлогч ажилтаа. Тухайлбал одоо энэ хотын захын дүүргүүдэд ах худалдаа үйлчлэг нь одоо энэ цогцлбор төвд нээхэд анх ингээл орж ирж байгаа хэрэглэгчид одоо яаж юм соёлтой байшин барилгад энэ соёлтой хэрэглэр үйлчлүүлэн дэгиймээр л хэрэглэгчд мэн орж ирдэг 2-3 жилийн долоороос шал өөр болчдөг орж ирж үйлчлүүлж байгаа бараа бүтээгдэхүүнээ сонгож авч байгаа за наад зах нь эхлээл одоо бэлэн мөнгөөр үйлчлдэг байсан сүүлдээ бүгд одоо картаар үйлчлүүлээ сурч шидэг хүнчлэнгээр энийг одоо бас хэрэглэгчтэй тэр хэрэглээний соёлыг хотын соёлыг түгэх талаар тэд нартээ одоо ямар нэг хохирол чирэгдлгүй учруулах чиглэлээр бас их их анхаарал тавьж ажилтдаг юм байна лээ. Ингиж ажиллаж мэдээ тэд нар чинь бизнесийн үйл ажиллагаа бас өргөжүн тэлэн шүү дээ. Тийм учраас одоо зөвхөн төрийн байгууллага гэлтгүй бизнесийн байгууллагууд бас энэ дээр анхаарч ажилтдаг гэдэг бас онцгой зүйл байна. Хүний хэрэглээ хязгааргүй гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ нь бол
нийгмийн өвчлөгийг дагаад хэрэглээ маш олон төрөл рүү хуваагдаж байна л да. Одоо IPTV гэдэг ч юм уу те хэдэн жилийн өмнө Монгол нэвтэрсэн одоо ямар хүчтэй болж байна. Дээрээс нь цахим худалдаа авалт гэдэг. Тэгтэл энэ бүгдийг яг хууль эрх зүйн орчны үед шинжилсэн гэдэг нь яг хэрэглэгчийн эрхийг хамгаалсан юм хууль байна уу манад? Тэгэхээр хэрэглэгчийн эрхийг бол одоо бүгдийг базаад одоо нэг ганц хоёр хуулинд базаад хийчих одоо бас хэрэгцүү. Одоо тухайлбал саяны өөрөө чи ирдэг юм цахим хэрэглээ гэж. Энэ олон улсын хэрэглэгчийн байгууллага жил болгон тодорхой нэг сэдв төвшүүлээд тэр сэдвийн өөрөө тодорхой үйл ажиллагаа явуулж явуулдаг. Өнгөрсөн жил бол одоо антибиотикоор тэжээгдсэн мал амьтны махыг хүнсэнд хэрэглэхгүй байх гэсэн сэдв тойрж бүтэн жилийн үйл ажиллагаа явуулжсэн. Энэ жил захим ертөнцийн хэрэглэгчийн эрх гэсэн асуудлыг төвшүүл тавьсан. Тэр манай улсад бол одоо энэ захим хэрэглээний талаарх хууль эрх зүйн зохицуулт бол маш хангалтгүй байна. Ерөн зөвхөн манай улс гэлтгүй энэ олон улсын хэрэглэгчийн байгууллагаас гарсан мэдээлэлээр олон улсын хэмжээнд энэ захим хэрэглээнд хэрэглэгчийн эрх хамгаалах асуудал бас хангалтгүй байна гэсэн одоо нэгдсэн төгөлд гардыг юм байлээ. Тэгээ энэ захим хэрэглээгээд олон улсын байгууллага ямар хоёр асуудал төвшүүлж байгаа та. Нэгдүгээрт нь захим хэрэглээг нийтээр хэрэглэе. Нийтийн хэрэглээ угаасаа ингэ болж ин цааш тийм маш өргөжүүлж чанартай хэрэглээ гэж. Хоёрдугаарт нь энэ цахим хэрэглээний аюулгүй байдлыг хангах гэсэн ийм хоёр асуудал төвшүүлж байгаа. Тэгэхээр энэ олон улсын судалгаагаар харж хаад цахим хэрэглээ маш хурдстай тархаж байгаа юм да. А телефон утаснах үүсэд 75 жил болж иж 50 сая хэрэглэгч хүрсэн байна. А тэгтэл Facebook 1 жил болж 50 сая хүрсэн. Instagram гэхэд 6 сарын хугацаанд 50 сая. Бол ийм хурдтай харьцуулсан судалгаа гарч хурдтайгаар одоо энэ захим хэрэглээ өсч хэрэгжиж байна. Энийг одоо гүйцэж одоо хууль эрх зүйн зохицуулалт энэ одоо хөрөнгө хэрэглэгчийн эрхийг хамгаалах асуудлыг хуульчлах асуудал бас хоцрогдгоо. Байнгын шинжлэхдэж ихс тайм шүү. Тийм байнгын шинжлэх. Энэ одоо техник технологийн төвшлэт байгаа л одоо шинжлэхдэж ихс та. Та түрүүн бас хэлээ өнгөрсөн жилийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах зүйл бол антибиотик хэрэглээ байсан гэдэг. Манай дээр махан дээр энэ асуудал яригддаг те одоо ирээдийн үнсэн дээр тайлбар дэлгэрүүлж өгөхгүй би таны бүхний талаар ярьж ирсэн гэж санаж байна. Тэгэхээр зэрэг энэ юу олон улсын байгууллагад энэ хүнсээр дамжиж хүмүүс бол антибиотик бол зэрэг одоо ингэ ийм тариагаар би өвдөлтөд луугаад одоо энэс болж одоо бас эмчилгээний үр дүн гарахгүй гэсэн ийм бодолтой байдаг. Гэтэл тэр ийм тарианаас гадна идэж ууж байгаа зүйлэр бас антибиотик хэрэглээ маш их орж ирнэ гэсэн. Тэг хүний биед одоо тэр дасал болж ирнэ гэсэн юм дүгнэлт гарч байгаа юм лээ. Ер нь бол энэ олон улсад антибиотик хэрэглээ энэ антибиотикоор одоо эмчилдэг өвчин сүүлдээ антибиотик одоо дарагдхаа болилоо гэсэн судалгаа гарч байгаа. Антибиотик хэрэглээ одоо хитэх хавтгаарсаас. А тэгээд энэ сүүл үед энэ техник технологийн дэвшлиг дагаад энэ бизнес эрхлэгчид энэ суурин эрчимсэн мал аж ахуй антибиотикоор тэжээх. А тэрийг одоо антибиотикийн хүчээр одоо тархалуулах ашиг шимийн ариун болох. За мөн одоо тэр өвчлсөн малыг антибиотикоор эмчлэх. Үүнээс үүдэлтэж одоо тэр нэг антибиотикоор эмчилсэн, антибиотикоор тэжээсэн малын сүв цагаад одоо мах хүний хүнсээр дамжиж хүний биед одоо сөрөмтлөгддөг. Энээс үржил зэрэглэх чиглэлээр энэ антибиотикоор тэжээгдсэн одоо мал амьтны гаралтай түүхий бүтээгдэхүүнийг баг хэрэглэхгүй байх юм уу гэж төвшүүлж байгаа ажилласан. Энэ чиглэлээр бас манай өнгөрсөн жил бас одоо сургалт зурчлага уулзсан ажиллагаа бас нэлээд хэзээ явсан. Хяналт тавих боломж юу байгаа бол те махны хэрэглээ монголчууд ер нь бүгд л махсаг шүү дээ. Бид махсаг ардтан гоо те. Хяналт тавих боломж юу байна? А хяналт тавих механизм бол яг нь эрчимцсэн мал аж ахуй дээр бол одоо бас хяналт тавьж болж байгаа. Тухайлбал одоо энэ гахад дахины аж ахуй энэ төр очоод яг одоо энэ мал мах тэр нь тэжээвэр дээр тэжээлийн хэрэгсэл бон эмчилгээнд одоо тэр антибиотик айлхэр хэрглэж байна. Энийн одоо тэр лабораторийн шинжилгээр үзүүлэлт нь яаж гардаг вэ хяналт тавих. А энэ бэлчээр мал аж ахуй дээр бол одоо хяналт тавих бас хүндрэлтэй. Манай одоо талын нэг тарсан антибиотикоор жижигдсэн байтугай одоо малын халдварт өвчнө бол одоо манайх үндсэндээ бол дийлэхгүй шүү дээ. Тэгээ тэр бол бас бэрхшээлт асуудал байна. Им чи өөрөө нэг тааруулж хэрэглүүл им болдог, хэтрүүлвэл хорвол. Тийм. Ер нь хүнсний захууд дээр хяналт явах боломж байгаа бол та дөрөн бас хэлсэн хэрэглэж 7 байцаагч л байдаг. Тийм. Тэгээ танах бас ингээд одоо Улаанбаатарт бол 7 байт бол хүнсний зах байл та тийм. Хяналт тавиад явах боломж нь яваа. Хүнсний захууд дээр яг бид нар баяр ёслолын арга хэмжээ юм уу одоо янз бүрийн бас тэмдэглэлтэй энэ үеэр нэг хүнс бөөнөрөө нэг үн хямдарч бөөнөрөө нэгдсэн зохион байгуулалтаар одоо ингээд нэг борлуулалтын үйл ажиллагаа явуудаг үед бас үе хяналт тавьдгийг. А ер нь одоо өдөр тутмын байнгын хяналт тавиад байх тийм хүч болцсон байдаг. Маач бол одоо ер нь юу сард 2-300 өргөдөл гомд ирж штт. Эний чи араас нэг хямд шалгах учир нь болгож 7 өнөрсө зогсоо зөөгөө ажилсаар батлагаа цаг хугацаа өнгөрдөлтөө.
биеэр бичүүгээр аваачиж гомдол үүсгэх боломжгүй тохиолдолд бас төв нээсэн байгаа тийм. Энэ төв дүр нь хандлт тэр байна. Энэ төв одоо төрөүний битрий ярьсан сэдвтэй холбоотой. Хэрэглэгчдэд ерөөсөө одоо хэрэглэгийн үйлчлэгийг мэдээлэл олох ийм зорилготой. Дээр нь одоо тэднээс ирж байгаа өөрөлдөг гомдлыг хүлээж авах. Энэ үйлчлэг нээснээс хойш одоо манайх бас одоо өөрсдийнхөө хүчин чадлыг мэдхгүй одоо ийм том төв нээсэн. Одоо яг нэгэн тард иргэдэд хэрэгцээ тийм үстэд энийг нээснээс хойш асар их хандлт улам ихтж байгаа. За биеэрээ ирж өөрөлдөг гомдлохоос гадна 181284 гэсэн тусгай дугаарыг утсан манай ажиллаж байгаа. Тэгээ энэ хэрэглэгчийн мэдээллийн төв гэж одоо нэг давхртаа бид нэгээд тэндээ одоо ингээд 2-3 оператор суулгасан тэргүүрээ дуудлага хүлээж авч эргэжтэй одоо өргөлтгөн хүлээж авч багтулж. Тэгээ энийг хүлээж авснаас үндсэндээ манайд ирдэг өргөлтгөн 50% нэмэгдсэн. Тэгээ энэ чиглэлээр ажиллаж байна. Тэгээд энэ мэдээллийн төв дээр бид нэр зөвхөн одоо манай тэр 7 өөр өчөр дийлэхгүй учраас Улаанбаатар хотод томоохон хэмжээний худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ болж байгаа бүх байгууллага мөн одоо хэрэгжүүлэгчдийн үйлчлэлтэй төрийн байгууллагууд байна шүү дээ. Одоо энэ харилцаа холбооны чиглэлээр, эрчим хүчний чиглэлээр, тэгэл энэ ус суугийн чиглэлээр гэхдээ энэ бүх байгууллагуудыг бид нар ч нэг хэрэгжүүлэгчдийн үйлчлэлтэй мэдээллийн төвтэй бас хэрэгжүүлэгчдийн үйлдвэр цэгүүдтэй одоо томоохон худалдаа үйлчлэгийн төвөд хэрэгжүүлэгчдийн үйлчлэгийн төв гэдээ байж шүү дээ мэдээлэл. Тэд нар бүх хаяг утас бүгдийг авсан мэдээллийн бааз суртаа болсон. Тэгэл одоо айл нэг газартай холбоотой өргөлгомд ирэхэд шууд эдгээртэй холбогдоод танайтай холбоотой ийм өргөлгомд ирлээ. Энийг хамгийн ихний хэлж танах одоо тэнд яаралтай шидэд хариу өгөх гэдэг байдлаар хандаж. Ийм бас одоо хялбарсан зурмаар. Илүү уялдаатай болж. Уялдаатай болж. Тэрнээс одоо ганцхан манай хүчээр бол энийг арднаар гэж байна. Сүүлд шатхууны нэмэгдэхэд танах нэг бас нэлээ хор тахуулсан болов те. Танахыг ажиллая гэж ягсэн сэтгэл коммент нэлээ хөөсөн. Энэ юу нь юу болов те? Тэгсэн яг тэр шатхуу шинэ нэмэгдээ тонсон штэ. Тэнгүүт мараш өглөө нь манай шудраг улсын хэрэглэгчийн талаа газрын дарга улсын ерөнхий байцагч лавг мэдээлэлээс олон нийтэд. Энэ шатхууны өнөө шудраг улсын хэрэглэгчийн талаа газар хууль ёсны гэж үздэггүй ээ. Энэ одоо зайлшгүй судалж үзэх шаардлагатай. Өөрчлөлт одоо ярь тохирлуур гинтгэн юмсэн хууль ёс байна гэсэн мэдээлэл хийсэн. Тэгээд тодорхой ажлын хэсэг гаргаж бас энийг шалгасан. Энийг шалгахад бас одоо зүгээр хэдхэн хоногийн өдөр одоо ингээд халтмалт яваад байгаа шалгаж асуудал биш. Энэ чинь улс ортой авч үзсэн. Улс ортой тооцоо судлаа тэр гадаадад үнэн ямар байна, хилүү үнэн ямар байна. Төр засгаас авч хэрэгжүүлсэн одоо н анцсан алхам докторыг бууруулсан ийм бодлоготой яад нийц чинь гэл мөчлөнгөр үндсэндээ нэг сар орчим хугацааны шалгалт хийгээд үндсэндээ дуусч байна. Тэгээд одоо энэ уг нь яах хэв юм бэ? Энэ засгийн газрын тогтоолоор нефтийн бүтээгдэхүүний хангамж, тэрний борлуулалтын одоо үнийн судалгаа энтриг одоо хянж зохицуулдаг төрийн болон төрийн бас байгууллагын иргэний нийгмийн байгууллагуудын хамтын оролцоотой юм зөвлөл байдаг. Бас бүр засгийн газрын тогтоолтой. Энэ зөвлөл дээр өөрчлөлт яриад тооцоо судалгаа хийгээд тэгээ энэ зөвлөл засгийн газар санал болгоод тэгээ энэ асуудлаа ярьж уу шийдэх хэвээр ийм зарчимтай л да. Тэгээд харамсалтай нь энэ нефтийн компаниуд ерөөсөө тэгээгүй. Энийг үн нэмэхээс одоо хэдхэн хоногийн өмнө бараг 10 хоногийн өмнө энэ саяны миний ярьсан зөвлөл дээр одоо ярилцаад нефтийн компаниудад одоо бас хүндрэлтэй байгаа юм байна гэж хэлээд бүтээгдэхүүнийг тоон тутамд нь 110,000-аас 130,000 төгрөгөөр одоо үнийн онцгой алхам доторыг бууруулсан шийдвэр гаргасан шүү дээ. Тэгээ ингээй байж хахад 10 хэдэн хоногийн дараа нөгөөд нь үнийн нэмсэн. Тэгээд энэ асуудлыг одоо бид судлаад үндсэндээ шалгалт дууссан. Тэгээд одоо нэг утгагүй одоо бас зөвлөлийн хурлаар хэлэлцэж байс үр илэрхийлнэ гэсэн юм байна. За баярлалаа. Тав тэр ярилцах цагийн төрөд өндөрлчихье л да. Тэгээд цөөн хүчээрч гисэн хэрэглэгчийн эрхийг хамгаалах гэж яваа тара байгууллагын хамт олон ажлын амжилт хүсье. За та бүхэн баярлалаа.